Oh my god. Shit. Oh, I'm a... Shit. Hi guys. Тэгээд та нар байхгүй хугацаанд би яг юу хийсэн бэ гэвэл би research table хийсэн. Тэгээд төмсөө шаарсан л да. Төмсөө данх удаа идэж үзэх чинь. Окей, окей. Ойлгомжтой. Окей. Одоо энд би нэг parking хийсэн ба parking гэсэн нэг дангуугаа хайсан байгаа. Тэгээд одоо бүгд нэг ишээ аяж үзэн дээ. Би энэ махчин загсанда Helena гэдэг нэр өгсөн байгаа шүү за. Окей. Энэ осыг оч. Тэгээд энэ модыг амна. Энэ артыг судалж байгаа гэдэг санаа мэт юм артаараа. Энд дэр ямар нэгэн мангас нангас юу байна уу байх үү дээ. Би нэг хөвдөлч маа гэж бодоод хань нэг акс хийцэн. Акс зөндөө их мац олох юм чаа гэж бодоод. За, энэ акс илээнд илүү акс энд байна. О, миний акс үүд. Окей, let's go. А, энэ юу вэ? А, жимсэн. Э, жимсэн, watermelon. За, хоол өнцөд амар цолоод хахтай. Одоо бүгд энэ энэ анги дээр чи бүгд энэ нэг эпизод дээр бүгд юм ер нь хөлөг онгоц гоё болгоно. Зава гоё болгоно. Сала далан дээр өмчтэй хааны дээр шүү болгоно шүү. Тэгээд тийм болохоор let's go. Оо, тэнд нэг юм байна уу? Тэнд нэг юм байна. Тэр харж байна уу? Бүгд тийш очино. Тэнд нэг юм байна. Харж байна уу? Харж байна уу? Let's go. Тийш очино. Өмсөө дээрээ. Чи нөгөө хий амар удаан бэлдсэн төмс амар хурдан дуусчих наас. Хоол болдгоо нас нөгөө тэр баг тий. Оо, watermelon. Watermelon бол амар их хэрэгтэй шүү. Let's go. Шивга. Хавт хүн үзэж ивэл тий. Танаа нутгийн брендийг чинь би сурталчилж шүү. Шивга брэнд аа. Шивга брэнд. Иш бол нөгөө халуна ирэхгүй лгөө. Энэ шаркэнд бол би халуна гэдэг нэр өгсөн баа шүү за. Let's go. Шаркэнд халуна гэдэг нэр өгсөн байдаг байгаа. Let's go. Энд яг сайн сайхан юу байна? Юу фойлгоч. Шоу байна. Тэр шоу нэг алж дээ. Нэг алж дээ. Мэ. Алж дээ би чамаа заавар алж дээ нөөй. Өдөр. Бэнда. Өдөр үй. Чи өдөр л дээ. Oh my god. Би нэг заавар алж идэх хэрэгтэй. Гүй энэ одоо ямар амар хурдан юм бэ? Алж идэж болдгүй юм бэл үү бодвол за. Энд дэр юу нэг тийм харцгаа. What? Хүн байна уу та? What? Дэлгүүр юм уу те? Надад тааш цаад авах юм алга даа. Би чамаг илж идмээр байна. Би шууны дахин явах идмээр байна. Тэсүр авахч юм алга. Улаан цэцгэр чи авах хэрэггүй. Чинэлийн улаан өнгөнд дурлаад. Яа чам дурлаад гэх нэг тийм дүү байдаг санагдаж байна те. Чинэлийн улаан өнгөнд дурлаад. Anyway. Оо, баах юм талц шүү. За яваа ярих бай. За энийг хачи. Пластик хайх уу? За хэрэггүй юмнууд байна надад одоо. Энэ лайм хэрэгтэй юмуд байл та яг би мэдээд тань. Йоо, баах төмөр нөмөр юм штт. Энэ үнэхээр хэрэгтэй төхөө. За яг яах вэ? За минь идчих та тий. Алины идэх вэ? За энэ хоёр мангого идчих. Хоёр мангого идээд зэ гаргачихье. Oh my god. Oh my god. Anyway. Shit. О, намаг. Намаг мөрөгч. Мэ. Ух, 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 ух. Shit. Ух, ухэч. Ухэч, ухэч. Дэл. Ишэ тустарай. Намаг атлаа. Тустарай. Тустарай хоолой дээрээ. Хоолой дээрээ. Let's go. Мэ. Let's go. Ишэ тустарай. Тустарай, тустарай. Дрифти. Ачч чо. Дрифтгэрэ, дрифтгэрэ, дрифтгэрэ. Let's go. Би энэ яаж султ харгаа олсон шүү guys. Дрифтгээл авах тулна. Йоо. Дрифтгээд, дрифтгээд эргээд, эргээд бай, эргээд бай. Мэ. За эргээд, эргээд аваа, дрифтгээд аваа, дрифтгээд аваа, дрифтгээд аваа, дрифтгээд аваа. Эргээд аваа. Shit. Эргээд аваа, эргээд аваа, хаал дээрээ. Эргээд аваа, дрифтгээд аваа, дрифтгээд байгаараа. Миний дэвсгийг хөдөрчлөө яаж чадах тогтой тогтой. Shit. Бид энэ тулаанд ялд чаднаа. Би зүг дэвсэг хийчлээ. Shit guys. Let's go. Энэ тулаанд бүгд ялд чаднаа. Иш эргээд байгаа. Дрифтгээд байгаа. Дрифтгээд байгаа. Дрифтгээд байгаа. Энэ хат хааны хэсэг нэг хэсэг нэг хийл дам ээ. Чи намайг 10 жилдээ 10 жилдээ гаруудээ. Яа мэ?
Let's go, let's go. 드리프트 이거 따라. 인디타로 찍을게. Let's go. 보리트 뺀다. 어, 이 네 개 있어, 네 개. 매. 집. 제 니시 없어라라. 제 하는 뭐 뺀다. 하면. 깜짝구나. 치트코 가까이 있을 수 있어. 딜딱 가까이. 딜딱 파라면. 이거 드리프트 가라. 드리프트 가라. 드리프트 가라. 드리프트 가라. 매. 드리프트 가라. 드리프트 가라. 드리프트 가라. 쳇쳇쳇쳇쳇쳇 럤는 허리랑 하는데 이렇게 될 때도 해. 렛츠고. 렛츠고 왔으쇼. 요. 야 스피치 했다. 야 하나 됐어. 가갈 쳤다. 오 마이 갓. 요 가갈 쳤으쇼 가이스요. 내일도 그럼 막 야, 야만의 화살도 할 줄 모르겠대. 야, 이네 고무스. Let's go. 민네 막 할 거. 야, 외국들은 막 떴어. 야, 외국들은 지금 들뜨 털었네 막 해도 외국들. 야, Let's go. 우리 날짜 날씨 때 들뜨 털었고. 어떤 비트 때 약간 배고해. 오, 야만의 내가 아무튼 배고 외국 때 나 뛰는 갈 때 혹대. 오케이, 자, 미국 때 여기 들뜨. 야, 이씨. 노노노노노노노노 비틴타 오 드디어 알츠다시 드디어 가마 걸은 요 아이가 알츠다시 토일링이 오마이갓 비 찾다 가이스 아무것도 맺지 찾다 요 비 오마이 갓인 비불 토일링 북들이 간단하게 찾다 간단하게 하라다서 잡혔다 북들이 쇼 이날 알았어 잡혔다 요 이날 연두 이날 알았어 잡혔다 비 이날 한글때 잡혔다 마하이틀 잡혔다 렛츠고 살짝 하셔 오다 지금 티셔 줘도 여기 여이씨 러디 없다 여이씨 렛츠고 렛츠고 미니 톰스디 무디 니트노 잔을 미니 톰스디 무디 니트치 미니 델슨 톰스노디 오 하이선나겐 애들이 들 유튜브 칠래 나도 하이선나겐 애 초선 밀고 혹시 하이선나겐 애 초선 그시 하하하하 렛츠고 브론 그래 거의 내려 그시 듣고 하이선나겐 애 초선 그시 어 노 오케이 노노노노노노 후회들 오이 비난 플라스크 자국진 인디 우회찬 북들의 가스 토울 토찬 쇼드 쇼드 모터 된 앞치클리 렛츠고 자 어디 이씨 모터 해치클리 어다 헌들 말 갑자기 음스꿈치 이씨 이씨 되겠 막나흐니 임노디 아 허도다 일리 이씨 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 мод пластик хоёр бол хамгийн чухал хэрэгтэй зүйлс нэг пластикийн дотор ороод байна гэхдээ манай хөлөг онгоцныхан шулуухан хэлэхэд пластикны дотор орж шүү зүгээр л те оо май гад тама юу осны хараа гайс энэ ухацгай юу би юу олчихоо оо би нууц гасаар олцсон шүү гайс О май гад намайг юу осны хараа нууц газар байна харсан уу энэ арлын доор shit what the fuck би баймар нууц газар олцдог нас зүгээр окей арлын доор нууцыг бид олж нэ чадлаа let's go тэгвэл доош явцгаая хам хайт цээ ёо оо хамах стик гэж идэ ёо чихэр тансаглая л да гайс те уфа билдэ те Çünkü tansıklı dedi, stick içti ya. Za, indir herde stick olacak halinde bu. Dedi indir herde yu içi olsa kadar kartı. Aa, backpack içi de ya. Rope, letter, wool. Aa, bitti tanış no, honey yu akko. La za, stick idi. Stick, modun dostu içi bitti, stick man. Modun hürek uymuşu ben. Me, modun yeme tükçü. Окей. Да да индэс яа яа. Өөр одоо одоо инд яа. Let's go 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 go. Ата арта томруулаа ёо. За энэ 1 2 3 4 5. Окей. Тэгэл урагшаага. Окей, окей. Бид маш хэмжээний пластик хэрэгтэй л энэ одоо хонд боллоо. Үнийг хэлэхэд манай стик болсон шүү. Оо манайха стик болсон шүү. За стик ээ. Ёо. За нэг ихлэд ихлэд нэгнийх нь нэг халуун дээр нэтчээ. Оо ийм жоохон нэмд юм уу те. Окей. Disappointing stick ээ. Танад ихтэй гоё Францд байгаа юм шиг санагдах байна гэж. Франц. Let's go. Цэлт хаашаа өглөөж энэ бүгдээ тийшээ явцгаая.
Хэл хаашаа үлэн би тэр тийшээгээ явна. Окей. Яасан хулан хулан халинаг нэг хулан минь яасан юм аа. Коллекшн нэт хийх хэрэгтэй юм байна л да бас бид нар. Эхлээд бүгд тэр шууд юм удаа пластик амир хэмжээ их хэмжээгээр хэрэгтэй байна төхөө my god. Пластик хэрэгтэй байна. Бид хурдан явах хэрэгтэй байна. Дахиад нэг сейл хийчихв. Дахиад нэг хийчих те. Ууса би нэг хийгээ бодчихсэн. Скрап бид нарт хангалттай байна уу? Окей окей. Дахиад нэг хийчих. Дахиад нэг хийчих. Яг энэ хийчих тахандаа. Бата болог. Ишгээ явцгаая. Би дараа л удаан яваад байна. Энэ дараа л үү. Өөр газар тавья. Энд тавьчих одоохондоо. Одоохондоо шүү. Та нар надраа уурлаа. Одоохондоо шүү. Let's go ишгээ явцгаая. Let's go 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 go. А баахан пластик хэрэгтэй юм одоо. Пластик яагаад хэрэгтэй вэ? Пластика нөгөө пластикаар бидний доотлохоо завь хийдэг болохоор пластик бид нарт маш хэрэгтэй байгаа гэдэг та нар мэдэх ойлгох хэрэгтэй байх. Ойлгох ухаантай байх. Аа за одоо цаад арлуугаа явууцгаая. Окей. Окей чи ингэвгүй нөхөр. Чи миний ямыг хөвдлээ. О! Мо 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 наш. Чи миний хамаг юмыг алдагдуулчихлаа. Миний хайрын юмнууд. Мо мо наш. Мо халина мо. Мо мо наш. Мо миний хайрын юмнууд бүгдэр норчлаа. Чи энэ бүгдийг хийж гэнэ мо хорлонтой юмнууд. Мо заван. Йоо. Хайрын миний юмнууд. Аа, fuck. Хоёр хайрцаг авдрын мал болчихлоо шүү дээ ингээд. Хоёр авдрын мал алдчихлаа шүү дээ ингээд. Shit. Зайлас шүү дээ мөн буха холон. Бэчилж байгаа. Мирас миний төмөрнүүд байгаа юу гэдэг чинь хамгийн чухал төмөр нөмөр энэ төр. Йоо, төмөр энэ төрэл алдааг юм ядчихлаа. Аа, shit. Ой бүр амар олон хэрэгтэй юм уу шүү дээ. Ишиг энэ чулуу нуулаа цэцэг цэцэг хэрэггүй бид нарт. Ганц лиф бид нар хэрэггүй. Ой энэ л амар хэрэгтэй юм уу шүү. Яа, дөнгөс энэ авдрыг алдсан би үнэхээр дургүй үрчээн тэхүү. Яа, үнэхээр гоё тоолж яахдээ. Shit. One eternity later. Шот чит чит мэ яа. Йоо. Oh my god. А ми төмс тарс төмс дургаа юу? Урхаагүй шүү дээ. Тэгээ чи яхуу. Let's go. За, бид нарт юу байна? Энэ нэг нугаа, энэ нугаа. Энд юу байна? Шүтсээ. Тэр нэг дэлгүүрээ хийх газар мөн хийвэр биш. Тэр байна шүү дээ. Энэ мат ишүүд авцгаая. Энд нөгөө бодол нөгөө гаха байгаа байлгүй л бодож байна. Миний бодлоор бол том арал юм чинь. Надад таач хөдлөж авах юм асуул байна л да. Би энэ дээр яаж бодлоо гэдэг ч мэдэхгүй байна тэхүү. Би л энэ модыг чи авлаа заа юу. Та чи надад юм дарахгүй юм болсоо юу. Окей, яваарай, энийг аваарай. Let's go. Явла. Энэ модыг авч болтгүй юм байл шүү. За guys, би үтсэн. Энд юу байна? Энд амрах засахгүй юм шүү. Тэгэхээр энд байгаа юмнууд бүгдийг нь ямар ч хинээс ч айхгүйгээр авч болно гэсэн үг шүү дээ. Аксара энийг аваарай, энэ модыг аваарай, шууд авцгаая. Аа, тэнд шуу. Oh my god. Drift гэдэг, drift гэдэг. Бид хатаа яаж толдохыг бидний мэднэ бүгдээрээ. Drift гэдэг, drift гэдэг. Хатаа толдох юм бол drift хийхтэй. Мэ нэг хатаг. Эргээрээ drift гэдэг, drift гэдэг, drift гэдэг. Аа, shit. Арай ойртолчлоо. Мэ нэг хатаг тэгээд drift гэдэг, drift гэдэг, drift гэдэг. Йоо. Тэгээ нэг хатаг. Мэ. Drift гэдэг, drift гэдэг, drift гэдэг, drift үсрээдэг. Drift гэдэг. Йоо. Тэгээ нэг хатаг. Drift. Аа, shit. Drift мэ нэг хатаг drift. Shit. Нэг хатаг мэ. Drift хийх хэрэгтэй. Drift хийх хэрэгтэй. Let's go. Нэг хатаг.
За зөвхөн дрифт хэрэгтэй зүгтаарай. Шууд дрифт чи өөрөө хөөд. Аа shit. Биш болоо. Shit. Эсвэл дрифт гэдэг окей. Аа эсвэл болоо. Энэ та хаши яваад байгаа юм бэ? What the fuck? Are you blind? Эш эргээд. Дрифт гэдэг. Эш эргээд. Окей. Окей. Let's go. Окей, зүгөр. Мэ. Дрифт гэдэг эргээд. Окей, эш эргээд. Бид яг өгөх юм байна л да, guys. Шэт эргээд өгөөрэй. Эргээд өгөөрэй. Йоо, алтан шүү. Йоо, my god. Бид гахан тороо алуурчит. Би бол гаг, би бол гахан. Йоо, let's go. Йоо, бид чадлаа. Айн шүү дээ, тулаан байж чадлаа. Айлаа, барах өгөх шүүлаа. Юувээ, юу аврах том шүүвээ. Юу аврах том шүү, what the hell, зэвсэг хийвээ. Дүүсэнэ аврах том шүүг харсан уу, guys? Виллаа, дүүсэнэ аврах том дох шүүг шүүд алах гэж үзлээ. Гэтэ, алтансан чин би барахгүй юм байна. Яа, надад чулуу авчирж байна, надад руу. What? Толгойдоо чулуу сэтгэх гэдэг юм уу чи? Мөхсөд минь. Бугаад ирчээ. Миний толгойдоо чулуу сэтгэх чинь харсан уу, guys? Над руу чулуу шитх гэж оролдсон замаа шүү. Тэндээс ирж байна. Хараа. Тэндээс явцгаа. Йой! А, тоот дээр чулуу хийж байна. What the hell, тэ? Йой, шүү. Шулуугаа. Мамаа яхаад алах гээд байна. Тимээ биш т. Тимээ биш гэсэлэрч байна. Ямаа биш дүү. Өтөр ямаа би чамаг алмаар байна. Ямаа. Өтөр янгэр лөө. Юу гэдгүүлээ Монголоор ч нэг юм уулан дээр өгдөг. Ямагч юм нэг юм хэлээдэг үстэй. Let's go. Би энэ амьтан алж байгаа чинь энэ чинь угаасаа заавал хэрэгтэй эднэр чинь алахгүй болно. Чи эдгээр бүгдээ үнтэй метраар шүү. Намайг муу хөнгөл өгтэй одоорой. Манай үзэгчд бити намайг муу хөнгөл өгтэй одоорой. A few inches later. Би заавал чамаг алнаа ямаа минь. Ямаа гатн. Би чамаар боодог гэж иднэ. Боодог. Миний боодог чи бол миний боодог заяа. Чи битээ цухтаад. Чи бол миний боодог. Би чамаар боодог гэж иднэ. Би монгол хүн. Тийм болохоор би заавал ямааны мах идэх хэрэгтэй. Эсвэл сонины мах идэх заавал идэх хэрэгтэй. 6.5 hours later. Ноён ямаагүй. Ош. Янгирч лөө, ягаач лөө, юу ч лөө, хамаагүй чамаа идэнэ. 2 hours later. Never forget you. Never forget you. Яа, оо миний юу хэвдэрчтэй нас, нөгөө зевсэг хэвдэрчтэй нас. Нөгөөт нь бэрж авлаа гэж хэлчих чөө. The next morning. Йоо, үхлээ. Үхтэн шүү. Үхэч. Оо, ингээд дуусчихаа юм уу те? Wait. Би энэ ямаа үхсэн ямаанаас ч юм авч болох юм уу? Оо, энэ ямаа ч тийм би яах юм? Би нэг ч болохгүй юм уу тэгээд? Оо, ямар тэнэг юм бэ? Энэ нэг үхсэн ч гэсэн энэ мөөмнөөс нь суух гэдэг үсэй гэж. Shit. Би энэ ямааг алчлаа шин. What? Тэр нь одоо яах вэ? Оо, энэ бодол сүүтэй бодол. Энэс түү гаргаж л авд юм байна л да. Йоо, тэгсэн чинь нөгөөтэй би алчдаг тий. Тэгвэл энэ арлыг тэгвэл дахиад судлаа л тэгэл явъя дөө. Шалтгаан зөвчл. Нөгөө ямааг нь алцдаг жах ш. Оо, хайр ямаа аллаа. Ямар ч хэрэггүй аллаа. Би зэрэг бодог гэж идчихсэн ёо. Миний бодог. Миний оройн цай. Ямар ч хэрэггүй тэ дөхчлээ тэгвэл. А ямар ч тэнэг юм бэ. Нөгөө зэрэг үхрийг тэр яад юм. Нөгөө зэрэг тэр хоньыг ямааг.
Миний мод завинд ингэж байж хэрэг хэрэгтэй. За хулын ярьж байгаа нь миний хайртай завинд гинтээс нь. Үтэ. Ёш. Бид нар юу юу цуглууллаа 8 пластик гэхээр. Oh my god. Бид тэ танч ямаа алтаад ирчихэ. Чи бол илүүчтэй. Үхэч. За. За хийх гэсэн юм аа шууд хийчихт нэ одоо. Ёо. За юу байна юу? What follows is a brief construction montage. We hope you enjoyed this brief construction montage. Өөр юу харж байна? Ер нь манай цав юу нь болж байна? Oh shit. Йоу те. За, энэ ише remove хийхээ. X. Одоо яг нь гол тав. Тэр шиг ашиг тавь. За, тэгэд урагшаа. Идэр тав. Идэр тав. Одоо урагшаа. Энийг remove хий. Миш тав. Ай. Далан дээр чтэй гал. Далан дээр үстэй хаан болно ёо, энийг харалтаа. Oh shit. За явцгаа. Хөтлөө. Энэ гадраас явцгаа. Би далан дээр үстэй хаан болох хэрэгтэй. Ай. Эхлээд таач мод дутагдаад байна л та. Мод байна уу? Мод итэн далга. Энд байна уу? Энд байна уу? Бидний мод алга. Одоо ийш одоо жихээ яг байх хэрэгтэй байрлал руу нэрч цаа ингээд урагшаага далаан дээр өвчтэй хаа дүү дэро ини нацуэкс тэтэ тэтэ нэро сүрэки ини тэнаца э ван пис тэ тэрэ тэ тэ нэё сүрэбо чи нацуэ тэ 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 No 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 in my way we are the cool one piece the da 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 oh shit what I need to talk to him this is the police officer тохон дээр ингэ тавьчих. Санаагүй гол руу юм тавьмааргүй л байна шүү дээ, тийм ээ. Танацуэ дудун дудэ дэ нэдо сүрэки но торнаса. Урагшаа. Миний тлоо нөө бүгэ идчих тээ бүр хэрэг идчих байгаа юм шиг. Чи зайл та. Энэ үнэхээр намайг үдчихэнтэй. Би хамаг хийсэн цуглуулсан хөдөлмөрийг энэ бүр идэлт дуусчихэд хөө. Оо, тирара. Вау. Буудчихсан тийм бүр. Oh my god. That's a guy's in it. Дараагийн эпизод дээр зэрэг дуусгах юм. Бүр энэ бүр арай л удаан хичлэг хичлээ. Би ядаад мэж аваа тэрийг авахчих. Ингээд ер нь энэ эпизод ер нь ингэж дуусгахгүй арай л барахгүй юм шиг байна. Би арай л ядаад байх гэсэн. Арай л удаан тоглох шиг боллоо. 3 цаг тоглолтгүй тоглосон шүү guys. Би бүр та нарын төлөө. Зарим хүмүүс тоглох нь өстой гоё гэж бодож бодож байгаа боловч яг үүндээ удаан тоглох юм байна. Үнэхээр там штэ. Ямар ч тоглоомын тоглох нь. Йоо ээ та. Ингээл ер нь бол та нар ер нь харж байгаа бол One Piece тийм Мэри хийх гэж үзлээ. Тэгээд дараагийн эпизод дээр дуусганаа. Йоо, за. Тэгээд ингээд ер нь гайс эпизод дээр дуусцгаа. Тэгээд дараагийн эпизод руу уулзъя. Тэгээд хатгаар гоё байшин хийх гэж үзлээ. Тэгээд дараагийн эпизод дээр заавал дуусгана. Тэгээд яа, тэгээд enjoy the video, like, comment, subscribe дарсан бол тэгээд баярлалаа. Тэгээд дараа уулзъя. Баярлалаа. Баярлалаа.